11-р сарын Монгол улсын соёлын яамнаас соёлын бүтээч сар болгон зарласан энэ хүрээнд уламжлалт гаруулахыг дэмжих хөгжүүлэх боломж шийдэл 2022 цогц үйл ажиллагааг 11-р сарын 9 хүртэл зохион байгуулж байна. Энд манай улсын 1000 гаруй гаруулаачдын 2000 гаруй бүтээл үдсгэлэн байдлаар дэлгэгдсэн. 3 өдрийн туршид гаруулаачд бүтээгдэхүүнээ экспортод гаргахын тулд хэрхэн хамтрах талаараа хэлэлцэж байна. Энэ хүмүүс 5 дахь үеийн ахトゥ дарахчууд. Тэд үе удмаараа ноён сүврээ хийцээр мөнгөн аяга уралж байна. Ноён сүврээ хийцээ аяг бол ерөөсө ут сүмлийн аргаар гараар хийдэг. Эдлэгээ урттай. Тэгээ нуу урт насжилт удаантай гэсэн. Төрийн дарахын суугар гэл. Тэгэл тэрнээсээ тэгэл эрдэнэ манай чоож ах байна. Тэгээд ингээд бид нэр бүгдээр нэг ахトゥгэрэл энэ ноён сүврээ хийцээ эдлэл хийдэг. Мөнгө эдлэл, эмээл хазаар ташуур тэгэл. Тиймэрхүүл юм хийдэг. Энэ мэт өмнө говь орхон ус хөвсгөл аймгийн гар урлаачдын 1000 гаруй бүтээл үдсгэлэнд дэлгэгдсэн байлаа. Мөн нийслэл хотын мэрэгжлийн уран бүтээлчдэж өөрсдийн бүтээгдэхүүнээр оролцож байсан юм. Энэ олдлоо жишээлбэл агүй гоё юм, камантай. А дээрэс нь гоё юм нөө Бразил яг өхрийн юм гоё үслэг арьсаар ингэж бүрсэн. Болохоор илүү таансаг. Тэгээд манай Монголын юм хүннүгийн хээд үрс уламжлалт юм маань болохоор хизээч хоцрохдохгүй загвартай. Энийг нь бол одоо орчин үед бид нэр бол яг мэдэрч байна л да. Манай улсад үе дамжин өвлөгдөж ирсэн голлох 10 нэр төрлийн гар урлал байна. Энэ бүгдийг түүхэн бүтээл талаасаа манай гар урлаачид маш чадварлагаар бүтээдэг. Гагцхүү бүтээлийг бүтээгдэхүүн болгож дэлхийн зах зээлд гаргахтаа очир дутагдaltaй. Иймд энд байгаа нийт 2000 гаруй бүтээлээс шилдэг 100 бүтээлийг сонгон шалгаруулж экспортод гаргах ажлыг энэ форумыг зохион байгуулагчид хэрэгжүүлнэ гэж байлаа. Үйлдвэрлэгчлэг эхлэгч нартай зориулаад туслах сургалтын хөтөлбөр гаргацсан явж байна. Сургалтандаа тэнцсэн болон сургалтын тодорхой шаардлага хандсан хүмүүст бид хөнгөлтэй зээлийн асуудлуудыг энэ жилдээ ингээд яриад ингээд явж байна. Энэ сургалтанд маань одоо өнөөгийн байдлаар 5 анги төгссөн байна. Тэгэхээр одоо бид 100 гаруй хүн бэлтгэсэн гэсэн үг. Япон улсын зах зээл дээр та гаргахын тулд одоо сав баглаа бодолч ямар байх хэвээр өнгө төрөгч ямар байх хэвээр энэ те магадгүй хэштийн ширхгийг нийлүүлэх одоо боломж манайханд байхын ингээх мэдчлэн ингээд алхам тус бүрээр нь 1 жилээс 3 жилийн хугацаанд энэ үйл ажиллагаа маань үргэлжлэн гэсэн олон улсын зах зээл дээр гарахын тулд уламжлалт гар урлаачдыг дэмжих энэ цогц үйл ажиллагаа Corporate Convention Center-т болж байна. Иргэдэд нээлттэй гэж байлаа.